байцгааны хүндэт үзэгчтэй Баянхонгор аймгаас бэлтгэн хүргэдэг нээлттэй засагныг Баянхонгор 7 хоногийн тайм хөтөлбөр эхлэхэд бэлэн болоод байна. Анхаарлаа хандуулна. Баянхонгор аймаг засаг захиргааны 20 сум 100 тэрбум багтай. Эдгээр багуудад төрийн ажил үйлчлэгийг хүргэж буй багийн дарга нарын 60% нь 2016 оны сонгуулийн үр дүнгээр шинжлэгдэжээ. Эдгээр багийн дарганыг чадахжуулах төрийн ажил үйлчлэгийг иргэдэд шуурхай хүртээмжтэй чанартай хүргэх үүднээс Баянхонгор аймгийн засаг даргын хамгийн газраас нэг өдрийн сургалтыг зохион байгууллаа. Сургалтанд бүх багийн дарга нар хамрагдаж холбогдох хууль тогтоомж түүнийг хэрэгжүүлэх багийн даргын эрх үүргийн талаарх нэгдсэн ойлголтыг авч байгаагаараа онцлог юм. Өдгөө багийн дарга нар үйл ажиллагаа явуулахад хүндрэлтэй олон талууд байгаа. Тухайлбал багийн дарга нар хэвийн ажиллагаатай компьютергүй төрийн үйлчлэгээ хүргэх унаагүй, зарцуулах хэрэгтэй шатхууны хэмжээ хүрэлцдэггүйгээд олон бэрхшээлүүдийг тэд хэлж байна. Тус сургалтанд аймгийн засаг дарга Батжаргал оролцохдоо багийн дарга нарын тулгамдсан дээрх асуудлыг газар дээр шийдвэрлсэн юм а. Багийн дарга нарын 1 сарын шатхууны хэмжээ 10 литр байсан ба энэ нь тухайн багт явж иргэдэд төрийн үйлчлэгээ хүрэхэд хүндрэлтэй байсаар иржээ. Үүн дээр үндэслэн 1 сарын шатхууны хэмжээг 2 дахин нэмэгдүүлэхэр болсон юм. Жаргалан цамын зарим багаас бусад багт албаны мотоцикл унаад хэрэг байдаггүй. Тиймээс энэ онд 40 багийг унааж авах болсон байна. 2018 онд бүх багийг төрийн үйлчлэгийг түргэн шуурхай хүрэх боломжоор хангаж унаажуулахаа аймгийн засаг дарга илэрхийлсэн бөгөөд сургалтын үеэр Заг сумын багийн даргад мотоцикл гарт усан юм. Баг төр иргэн хоёрын анх шатныг хамгийн чухал нэг гэж. Тиймээс багийн үйл ажиллагаа чанартай байснаар төрийн зүгээс иргэдэд чиглэсэн оновчтой бодлого арга хэмжээг хэрэгжүүлэх боломж нэмэгдэх юм. Эцэг хамтарч гоё ажилласан шүү дээ. Бид нэр 5 сар багтаагаад энэ бүх агуулт дээр эрүүл мэндийн өрсөлдөөн сэргийлэх үзлэг орчны багийг гаргаж ажиллана гэж төлөвлөж байгаа. Энэ жил аймаг бодлогоор иргэн нэг бүрийг эрүүл мэндийн үзлэгийг шинжилгээнд хамруулна. Ингэхдээ үзлэгээс санаатаагаар зогтсон иргэдэд хариуцлага хүлээлгэж заавал хамруулах бодлого барьж байгаа ба үүнд багийн дарга нар өөрөө оролцоо туйлын чухал байна. Өнөөдөр багийн засаг дарга гэдэг хүн бол зөвхөн жирийн иргэнээс юугаар ялгаатай юм. Ямар үүрэг хүлээсэн, ямар эрх хэдэлдэг юм. Тэгээд орон нутагтаа ард иргэдэд ямар ажлыг одоо зохион байгуулж хэрэгжүүлж ингэж явах хэрэгтэй юм. Ер нь бол төр иргэн хоёрын уулзах цэг бол хамгийн анхан шатантаа бол баг шүү дээ. Тэгэхээр энэ баг дээр ажиллаж байгаа цорын ганц албан тушаалтан бол өнөөдөр багийн засаг дарга. Ялангуяа хөдөөгийн баг дээр бол одоо энэ аймгийн төвийн багууд Улаанбаатар хотын хороодуудтай адилхан бүтэц бүрэлдэхүүний хувьд бол тийм байхгүй. Ганцаархан ажиллаж байгаа. Утсыг хилээ унаал айлаа дээр ороод багийнхаа төв дээр суурьшаал ингэж ажил гэсэн ийм шаардлагыг тавьж байгаа. Тэгэхээр бол төр иргэн хоёрыг одоо уулзуулж байгаа гүүрэн багийн засаг дарга төр иргэн хоёрын уулзах цэг нь бол баг юм. Анхан шатнаа. Тэгэхээр яг энэ дээр бол одоо бас өндөр ачаал хөдлөл өгч энэ багийн засаг дарга нараа чадварчуулах, хууль эрх зүйн мэдлэг, ажлын дадлага туршлагыг сайжруулах бол зайлшгүй. Эндээс л иргэний төрд хандах хандлага, сэтгэл ханамж эндээс л эхэлнэ. Эндээс л төр иргэн хоёр одоо яг харилцан ойлгуулж хамтарч ажиллаж иргэдийнхээ одоо зовлон жаргал, өндөрлөг бэрхшээл, амьдрал хуу сайхан бүхний төр мэдэрч түн дээрээ зохицуулалт хийж явах юм шиг байна. Баянхонгор хүүхдэд ээлтэй аймаг болох зорилгоор нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сантай хамтарч 5 жилийн хугацаатай хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр болсон. Энэ хүрээндээ нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийнхан Баянхонгор аймагт ажлын анхны альчлалаа хэллээ. Тус төслийг хэрэгжүүлэхийн өмнө дээрх 3 аймагт судалгаа явуулсан ба хүүхдэд чиглэсэн үйл ажиллагааны үзүүлэлт нь улсын дунд жас доогуур ба өндөр зэрэг үзүүлэлттэй байжээ. Хүүхдийн сангийн анхны ажлын багт боловсрол, хүүхэд хамгаалал, орон нутгийн хөгжил, улсын хангамж, ариун цэвэр хоол тэжээл, санхүүгийн зэрэг 8 мэргэжилтнүүд багтсан ба мэргэжилтэн тусбар өөрийн салбар бүрийн үйл ажиллагаатай нарийн хэлт танилцж, салбарын удирдлага мэргэжилтэн иргэдтэй уулзалт хийх юм байна. Хүүхдийн сангийнхны зүгээс хүүхдийн аж байдалтай холбоотой өөрсдийн мэдлэгээс сувг бүрийнх нь хуваалцах ба салбар бүртээ ажилласны дараагаар Баянхонгор аймгийн хүүхдийн аж байдал хэр төвшин байгааг тодорхойлж танилцуулж, олмоор анхаарч ажиллах салбаруудаа тодорхойлох нэ. Төсөл гэхээр одоо маш их хөрөнгө оруулалт орж ирэл барилга байшин босгоол тоног төхөөрөмж өгөөл ингэх юм бол биш гэдгийг ойлгороо манай хүүхдийн сан маань өөрөө засгийн газар хоорондын байгууллага засгийн газраас дамжуулж юм аа тийм ээ. Өөрөөр хэлбэл манай одоо төсвийн байгууллага, төрийн байгууллагууд маань хамтран хэрэгжүүлэх гэж явна. За дээрээс нь бид нар ганцхан одоо орон нутаг дахь төрийн байгууллагуудаас гадна төрийн бус байгууллага иргэний нийгмүүдтэй бас хамтрахыг үгүйсэхгүй. Гэхдээ одоо судалгааны шат учраас хинтээ юу гэдгээ бас шийдэн тийм ээ. За дээрээс нь энэ хүүхдийн сангийн зүгээс бол одоо
хамтран ажилладаг хэлбэрийг бол бас иргэдэд хит хүлээлт үүсгэхгүй тул бид нар бол би бол жишээл энэ эрүүл мэнд хариуцсан мэрэгчлэн одоо учиргүй имлэг барайл тийм ээ том багаж суулуулаад одоо ингээд явахгүй гэдгийг бол ойлгох хэрэгтэй. Бид нар харин эрүүл мэндийн одоо ажилтнуудад хамгийн одоо хүүхдийн амь насыг аврахад нь тохирсон өндөр үр дүнтэй өртөг багтаа арга хэмжээнүүдийг одоо зааж сургаад тэрнийг зөв хэрэгжүүлэх арга замыг зааж өгнө л гэсэн үг. Тэрнээс биш одоо бид нар шууд одоо им аваад л тийм ээ ингээл бүх хангамжийг хийж өгвөл ингээд явна гэсэн үг бол биш гэдгийг тавхан ойлгоорой. Иргэд бас хүлээлт нь бол тийм байх ёсгүй гэдгийг ойлгох. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан Баянхонгор аймаг гэсэн хоёр талууд хамтран ажиллах хүрээ нөхцөл санхүү болон хөтөлбөрийн чиглэлүүдэд энэхүү тохиролцох юм. Тохиролцооны үндсэн дээр Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан Монгол Улсын засгийн газраар дамжуулан Баянхонгор аймагт хөтөлбөрийн хүрээнд үйл ажиллагаануудаа зохион байгуулж ажиллах нэ. 2017 оны 1-р ээлжинд цэрэг татлага Баянхонгор аймагт эхэлсэн байна. Цэрэг татлага 2017 оны 4-р сарын 15-ны өдрөөс эхэлсэн ба цэрэгт илсүүлэх ажиллагаа энэ сарын 24-нд дуустал аймаг даяар үргэлжлэх юм. Цэрэг татлагын давчаа буюу хуучнаар цэрэг татлагын комиссийн дараагаар аймгийн тамгын газрын дарга дарчцэрэн ажиллаж байгаа ба тус давчаа эрүүл мэнд боловсрол зэрэг бусад салбараас бүрдсэн 13 гишүүдтэйгээр энэ өдрүүдэд ажиллах юм. Монгол Улсын Батлан хамгаалалт цэргийн намд бол халбал хувийн давтамжийн хүрээнд 2017 оны 1-р ээлжийн цэрэг татлагын үйл ажиллагаа өнөөдөр иймхүү Баянхонгор аймгийн хэмжээнд эхэлж байна. Тус цэргийн төвчнийхэн эрүүл мэндийн үзлэг онцлогоо боловсролын баримтчгийн үзлэг шинжилгээ зэрэг цэргийн алба хаах залуусын бүх төрлийн үзүүлэлтийг тодорхойлох юм. Залуучуудын манай эрүүл мэндийн байдал сайжирч байна. Би өнөөдөр энэ хөгжил сайжирч байна гэсэн мөн бодлогын төвшин агж байгаа жилээс ийм байдлаас цэргийн албатай залуучууд одноороо сайн тэнцдэг болсон. Монгол Улсын үндсэн хууль зааснаар цэргийн зарлан дуудахаа аваад хуулийн дагуу тавлсан хугацаанд ирсэн залуусын цэрэг их оронч үзэл сүүлийн жилүүдэд нэмэгдсэн гэж харагдаж байна. Энэ нь жил бүрийн цэрэг татлагын үеэр явах хүсэлтэй залуусын тоо нэмэгдэж байгаагаас энэхүү дүгнэж байгаагаа ажлын хэсгийнхэн хэлж байна. Залуу дэмжиж сургууль төгссөн 10 дугаар анги төгссөн. 2 3 удаа одоо дөрөвт дээр өөрөөхөө саналаар өгч. 3 удаа түрүүнд настай одоо хийж байгаа юм байна. Тий одоо явах. За ингээд эр цэрэг албад явахгүй шүү байна. Одоо ингээд консер орох гол үүдэн дээр нэ. Цэрэг тогтж байгаа залуучтай гоё эр зөрөгтэй гоё их орныхоо дархан гэлэг те. Гоё хаана урам зөрөгтэй яваарай гэж хэлмээр шүү дээ. Сэтгэл өндөр нөө. Тэнцэж чадж байна. Тэнцнэ. Ер нь бол явна гэж чадж байна. Яа. За ер нь явах цаа залуучуудаа санаж. Цэрэг албад яваарай гэж. Өөрөө ер нь яагаад явахар шийдсэн бэ? Цэрэг албаа шүү дээ. Тэнцэнэ гэж бодож байна. Ер нь хаашаа явъя гэж бодож байна. Явна. Тэнцэл хаашаа шамаа өглөө. Цэрэг алба хаах ер нь юу гоё. Цэрэгөр гоё шүү дээ. Энэ цэрэг алба хаах гэж байгаа хүмүүстэй баярын мэнд өргөгээл. Их орноо хамгаалаад байна гээл. Энэ удаагийн цэрэг татлагаар говийн сумдуудаас 1-р ээлжийн цэрэг татлага учиртай. Тэгэхээр Монгол Улсын үндсэн хуулинд цэргийн албаа хаах бол Монгол Улсын иргэн бүрийн үүрэг. Энэ үүргийн хүрээнд бол бүх нийтийн одоо энэ цэрэг татлагт өдөр одоо нас үеийн тэнцсэн цэргийн насны залуучууд оролцох ёстой. Тэгээд хуучны цэргийн комисс гэж ярьдаг одоо энэ цэрэг татлагын үйлчлэгийн ажлын хэсэг бол эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлгийн эмчнэр одоо бас энэ биеийн эрүүл мэндийн байдал үзлэх онцлогоо хийж тэгээд эрүүл мэндийн хувьд бол одоо энэ хүн тэнцгэнэ гэдгийг тодорхойлж байгаа. Мөн одоо боловсролын гэрчлэх баримтчгүүдийн үндэслэж боловсролын хувьд бас их орно хамгаалахад бол энэ хүн бас тэнцгэнэ гэдгийг харж байгаа. Ингээд бүх талаас нь одоо Монгол Улсын энэ цэргийн үүргийн одоо хуулиар хүлээсэн үүргийн биелүүлэхэд энэ хүн одоо бүх талын бэлтгэл хангаж одоо нас үеийн төрсөн гэж идэж тэнцсэн байх хэрэгтэй гэсэн ийм шалгуур бол энэ цэрэг татлагын ажлыг зохион байгуулнаа. Тэгээ хяналтын тандаа магтсан цэргийг одоо илсүүлж Монгол Улсын батлан хамгаалах үйл хэрэгт оролцуулах нь бол манай цэрэг татлагын төвчөөний үндсэн үүрэг байгаа. Тэгээ аймгийн засаг даргын захирамжаар байгуулагдсан цэрэг татлагын төвчөөг аймгийн засаг даргын хамгийн газрын дарга хуулиар хүлээсэн үүргийнхаа нөгөө ахалдаг цэргийн штабын дарга бас энэ үйл ажиллагаа гардан зохион байгуулдаг юм очиртай. Тэгээд өнөөдөр Баянхонгор сумаар эхэлж байгаа. Маргааш Эрдэнэцогт тэгээд Жинст, Богд, Баянлэг, Баянгов, Баян өндөр, Баян цагаан сумнуудаас бол энэ 1-р ээлжийн цэрэг татлагын ажлыг зохион байгуулнаа.
Мал төлөлт, ноос ноолуур самнах зэрэг хаврын их ажлын үеэр малчны хүүхдийг харгах тэднийг хөгжүүлэх үндсэн зорилгоор Баянхангар аймгийн Засаг дарга Батжаргалын санаачлагаар 12 сарын 14 багт 24 цагийн цэцэрлэг байгуулагдан ажиллаж байна. Энэ ажил Баянхангар аймагт хийгдснээр улсын хэмжээнд анхдагч болж байна. За тэгэхээр сургуулийн өмнөх насны боловсролын хүүхдүүдийн одоо хамран сургалт бол манай аймгийн үед бол 87% байгаа. Тэгээд 17 оноос эхлээд бол аймгийн засаг даргын санаачлагаар ер нь сургуулийн өмнөх боловсролын хүүхдүүдийн хамран сургалтыг нэмэгдүүлэх, за тэднэрт бас одоо сургалтын одоо чанартай явуулах үүднээс одоо за дээрэс нь одоо машны эд завг одоо мал төлөх үеэр нь одоо хүүхдүүдийг 24 цагаар одоо хичээлүүлэх юм боломжийг өргөдүүлэх зорилготойгоор энэ багийн төвүүд дээр одоо хувилбар сургалт буюу нүүдлийн мөлийг одоо ажиллуулж байгаамаа. За энэ нь бол одоо бас нэг шинэлэг талтай Монгол улс даяар бол анх хэрэгжиж байгаа ажил гэж бид нар үзэж байгаа. За өнөөгийн байдлаар бол Баянгар аймгийн нийт 12 сум дээр сумын 14 баг дээр бол энэ хувилбар сургалт бол хичээлээд эхэллээ. За бид нар саяхан одоо Эрдэнэцэгт сумын Хужирын голын баригадад гарсан одоо бүлгийн үйл ажиллагаатай танилцлаа. Ерөнхийдөө одоо гарсан бүх бүлгүүд бол 20-оос 30 хүүхэдтэй, за 2 багштай, тогоочтой, галчтай гэсэн ийм 4 хүний бүрэлдэхүүнтэйгээр үйл ажиллагаа явуулж байна. За энэ үйл ажиллагааг явуулахад бол аймгийн засаг даргын тамгын газар болон одоо сумын нутгийн удирдлагууд одоо бас нэлээд санаачлагууд гаргаад багийнхаа төвийг одоо дохижуулаад за өөрсдийнхөө нөөц болцоо цэцэрлэгийн нөөц болцооноос одоо бас тоног төхөөрөмж материалыг баазаараа хангаад ингээд үйл ажиллагааг амжилттай сайн явуулж байгаа. Хүдэд амьдардаг сургуулийн өмнөх насны хүүхдүүдийг хөгжүүлэх нийгэмшүүлэх зорилгоор байгуулагдсан тус 24 цагийн цэцэрлэгүүд багш, туслах багш, тогооч, туслах ажилтан гэсэн 4 хүний оронтой тоогоор ажиллаж хүдээгийн хүүхдүүдийг хөгжүүлж хүмүүжүүлэх үйл ажиллагааг гардан явуулж байна. Өөрийн санаачлан эхлүүлсэн ажил хэр явагдаж байгаатай газар дээр нь очиж танилцах зорилгоор аймгийн засаг дарга Батжаргал, иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Шандан Баянхангар компани захирал инх бат, санхүү төрөөсөнгийн хилцээний дарга байгалмаа, нийгмийн бодлогын хилцээний дарга Баясгалан гомб, боловсрол соёлын газрын дарга Мөнхбат нарын бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг Эрдэнэцэгт Синжтийн 1-р багийн төвд байгуулагдсан 24 цагийн цэцэрлэгийн үйл ажиллагаатай очиж танилцлаа. Хүүхдийн тоглоомыг танай цэцэрлэгт өгч байгаа шүү. За юу. Тэгээ та нар цэцэрлэгтэй байхлаараа дандаа ирж тоглож байгаарай. Заамаа багш нь. Хүүхдийн дуу хаанч цангидж тэд хаанч зөв хүмүүжиж төлөвшөж болно гэдгийг тус цэцэрлэгийн хамт олон багийн иргэд нийтэд өөрсдийн арга барил ажиллаараа харуулж байна. Зарим нэг хүүхдийн хувьд олон хүүхдийн дунд ороод ирэхээр гэрвшиж бишүүрэгдэх тал гарч ирсэн ч өөрсдийгөө бусад таниулах, адилтгийгш оролцоотой байхыг чармааж байгаа зэрэгээрээ эдгээр багчууд нийгэмшиж эхэлжээ. Хүүхдүүдийн хувьд ч цэцэрлэгтээ явах тун дуртай байдаг гэнэ. Эрдэнэцэгт удирдлагууд багийн цэцэрлэгээ өөрсдийн бололцоогоор инхүү эхний ээлжинд тохижуулжээ. Синжтийн 1-р 24 цагийн цэцэрлэгт 3-аас 5 насны 25 хүүхэд бүртгэлтэй. Эцэг эхчүүд даваа гарагийн өглөө хамгийн хол нь 30 км-ээс ойрон 4 км-ээс хүүхдүүдэд авчирч өгөөд баасан гарагийн орой гэрлүү навч явдаг байна. Цэцэрлэг ажиллаж байгаа хугацааны одоо зардал санхүүгийн асуудлыг болохоор зэрэг зуны нөгөө нүүдлийн бүлгийн санхүүжилтээс бол өргөшин татаж энэ 4-5 сар дээр бол тавьж өгч хуурилтыг бол өөрчилснөөр энэ цэцэрлэгийн маань багшийн цалин хүүхдүүдийн хоолны асуудлын зардлууд маань ингэж шийдэгдэж байгаа. Цэцэрлэгийн маань багш ажилчид бүгд бол санаачлаг гаргаад одоо хандив дундаасаа бий болгоод 800 сая төгрөг болсон. Тэр хандиваараа одоо энэ хоёр цэцэрлэгтээ хүүхдийн одоо тоглоом авчихсан. Аслагдмал хөдөөгийн хүүхдүүдийг хөгжүүлэхдээ тус сумын цэцэрлэгээс багшлах арга барилсаатай багш нараа хөдөөрүүгээ илгээжээ. Яг орчин үеийн дагаад энэ нүүдлийн бүлгийг нүүдлийн мал аж ахуй гэдэг талаар ч юм уу хүүхэд бүрэг хичмэхээ байсан болоо одоогийн хүүхдүүд бол үргэлж нээлттэй бараг л төвийн хүүхдүүдээс илүү бараг нээлттэй байдаг болсон байна. Тийм учраас энэ хүүхдүүдийг хөгжүүлэхэд миний хувьд ч гэсэн арай хялбар төхөн байдлаар хөгжүүлэхийг зорилоо. Тэгээд яг одоо энэ нүүдлийн бүлэг дээр хэрэгжүүлж байгаа сэдэв маань тавх шумал гэдэг сэдвээр аваад альч талд суралцгын 6 чиглэлээр нэг аль нь давмгаалахгүйгээр зүгээр аль талын зүгээр хөгжүүлье гэж үзлээ. Хөдөөний хүүхдүүд болохоор сумын хүүхдүүдээс хамаагүй бусдаас айх, ичих юугүй үг хэлээ чөлөөтэй илэрхийлдэг. Өөрийнхөө яг хүслийн дагуу байж чаддаг нь давуу тал юм уу? За манай цэцэрлэгийн хүүхдүүд өдөр 5 удаа холж байгаа. 5 удаа холлохдоо өглөө дандаа сүйтэй будаанууд идж байгаа. Өдөр 11-т цай
бичээ идж байгаа. Тэгээ хөөрөн сүү тараг бас ууж идтий. Одоо 12 цагт болохоор 12:30-д болохоор 1-2 дугаар хоолоо идээд компот ууж байгаа, ундаанууд ууж байгаа. Төрөл бүрийн жимсний ундаанууд. Орой 5 цагт унтаж сэрээд 5 цагт болохоор одоо боорцог тэгээ хөнгөн төрлийн хоол ордё. Орой тэгээ 8 хагас болохоор оройн хоолыг ордог. Тэгээ одоо төрөл бүрийн ногоотой хоол. Манай хүүхдүүд ер нь нэг ногоотой хоолнд их дуртай, хөдөөний хүүхд мөртлөө янз их ногоотой хоолнд дуртай. Ер нь хоол ундандаа их дуршил сайтай тийм хүүхдүүд байна. Их сайхан байна. Хөдөөний цэцэрлэг ингээд орох их гоё юм байна. Хаврын эд ажил буюу мал төлөлт, ноос ноолуурын цаг үеэр малчид хүүхдүүдэд орхитуулдаг талтай. Энэ цаг үед тус цэцэрлэгийг байгуулсан түнч нөлөө олсон ажиллажээ. Ажлын 5 өдөрт нь ажлаа амжуулаад амралтын өдрүүдээр хүүхдүүдэд гэртээ аваач хатад цэцэрлэгт сурсан шинэ хөгжим дуу бүжгийг нь харж сонсож баясдгаа эцэг эхчүүд ярьж байна. Манайх нэг нь 5 настай, нэг нь 6 настай ийм хоёр хүүхэд явж байгаа. За нэг нь бол одоо эх жил сургуульд орохоор ийм сургуулийн өмнөх боловсролын хүүхэд байж байгаа. Тэр хүүхэд маань бол манай хоёр хүүхэд одоо өмнөх 7 хоногийн 3 дахь цэцэрлэг эхэлж явснаас хойш бол эргээд одоо гэртээ очиж 2 хонсон, 5 дахьд аваад 5 дахьын 5 цагаас хүүхдүүдэд буцааж аваад тэгээд нэгд өдөр авчирж өгдөг байгаа. Нэгд өдөр 10 цаг 10-11-ийн үед бол хүүхдүүдэд авчирж өгж төвлөрүүлдэг байгаа. Тэгэхэд бол манай хоёр хүүхдэлээ их дуртай боломжийн одоо би багш дээр очие, би цэцэрлэг рүүгээ явъя гэсэн ийм үзүүлэлттэйгээр хайгаа хүртэл дагаж үйлсэн. Энд бол одоо хүүхдүүдэд өгснөөр бол одоо хүүхдүүд юм сурах, сургуулийн өмнөх настайхаа боловсролын юмнуудыг одоо томчуулан сурах. За тэгээ бас одоо говц сонор одоо янз бүрийн юмнаас өсвөлээд хөдөөний хүүхдүүд чинь бас ус зас хэсэх юм үед бол мал төлөх юм үед бол бас хөндрөл байдаг. Хувцаа наргох, за малын хөл мал руу өөрөө орчих, барьчих юм мал төлөлж байгаа үед амаа бод мал төлж явах үед бол бас тийм хөндөрлүүд байдаг. Тиймнээс хамгаалагдаад эцэгчүүдтэй ч бас энэ боломжийн байна гэдэг. Малчид хүүхдүүдэд цэцэрлэгийн насанд гэрээр нь хүмүүжүүлж байгаад сургуульд орох насанд болохоор аймгийн төв рүү өгөх гэж зүтгэдэг. Өксөрч ирсэн байдаг. Үүнээсээ болж хөдөө нутаг эзэнгүйдэх төв орон нутгийн төвлөрөл хэд дахин ихсэн байдалтай байна. Аймгийн удирдлагын зүгээс хотын төвлөрлийг сааруулах бодлогыг баримталж байгаа ба үүний хүрээнд багийн үйл ажиллагааг эрчимжүүлэхээр тодорхой дэмжлэгүүдийг ч үзүүлж байна. Цэцэрлэгийн за дээр нь одоо 1-2 дугаар ангийн хүүхдүүд авах бага ангийн өрөө тасалгаатай ийм одоо цэцэрлэг сургуулийн шинэ барилгыг одоо 9 сарын 1-ний наан оруулаад энэ багийн иргэдийн хувьд дээр бол 9 сараас бол тогтмол үйл ажиллагаа энэ сумын сургуулийн цэцэрлэгийн нэг бүлэг болоод ингээд ажиллахаар ийм болж байгаа. Тэгээд энэ эко тахан одоо шинэ цэцэрлэгийн тэгээд одоо 5 сараас эхлээд бариад сарын дотор ашиглалтанд оруулнаа. Барилгын ажлыг тусмаас аймгийн хурал сонгогдсон төлөөлөгч Инх бат хийхээр боллоо. Одоо мал төлөлт мөн одоо ноос ноолуурын үеэр ноолуурын одоо сонгохын үеэр ар гэртээ үлдсэн хүүхдүүдийг одоо ингээд авчирч ирээд 24 дугаар энэ эцэгхийн санаа зовох зүйлгүйгээр ингээд аж төрлийг боломжоор хангагдж байгаа явдалд бол бахархалтай байна. Тэгээд цэцэрлэгийн үйл ажиллагаа бол маш сайн чон байгуулалттай аюу одоо сайн явж байна гэдгийг л хараад баярлж байна. Нээлттэй засаг нэг Баян хонгор 7 хоногийн тайм хөтөлбөр үргэлжилж байна. Онцлог зочин өнөөдрийн болонд Баян хонгор аймгийн хүнсэлтэй аж ахуйн газрын мал аж ахуйн засгийн дарга Батаг урьж оролцож байна. Сайн байна уу та? Сайн байна. За, Баян хонгор аймгийн мал аж ахуйн хаваржилт ер нь өнөөгийн нөхцөл байдал ямар байгаа талаар та мэдээлэл өгөхгүй юу? Аймгийн мал аж ахуйн салбарын хаваржилт бол хэвийн гайгүй сайхан байна. Ер нь харьцангуйгаар бусад аймагуудтай харьцуулах юм бол манай аймгийн чинь бол энэ өвөлжилт хаваржилтын байдал бол харьцангуй сайн болж өнгөрч байна. Ер нь ямар нэгэн засцууд цагаагалын цагуурын хөндөрлөөс бол тойрч гарлаа бас их азтай сайхан байна гэж бодож байна. Зүгээр 3 сарын сүүлээр орсон одоо нэлээд хэмжээний нойтон засыг тооцох юм бол харьцангуйгаар хаварч сайн байна. Мал төлөлт хэдэн хувьтай явагдаж байна? Ер нь аймгийн нийт мал сүргийн шин 40 гаруй хувьд 42 орчим хувь нь бол хэлтгч мал байгаа юм. За нийт хэлтгч малын нэг 50 гаруй хувь нь одоогийн байдлаар төлөлөөд байна. Гарсан төлөвийн 99.6% нь боож иж байгаа гэсэн
ийм одоо үзүүлэлттэй байгаа. Харьцангуй мал төлөлт бол сайн байна. Нийт одоо төлөлсөн малын нэг 10 гаруй хувь нь бол бодмал төлөлт байна. Тэ. Малын жил бие ямар хуваах шүү. Малын жил бүсүүний хувьд бол гайгүй сайн байна. Одоо бол говийн нутгуудаар ер нь одоо ногоо гарч эхэлж байна. Энэ Шинжээс Баян өндөр гэдэг юм уу, энэ одоо энэ дулаан бүсэд байгаа Баянлаг, Баянговгийн говийн сүмд бол ер нь сүүлийн өдрүүдэд баг зэргийн шуурхтайг тооцох юм бол ногоо гарах одоо магадaltaй байна. Малын хаваржилт ногоолуулалтанд л хамгийн ихний ээж анхаарах шаардлагатай байна. Энэ хавар одоо боожуулж хүлээж авсан төлөө ер нь одоо 100% боожуулах, цаашлаад одоо малын махан дарга ахуулах. Өөрөөр хэлбэл мал ногоолуулах, хаврын отор нүүдэл хийх гэдэг юм уу. Тэгээд цаашдаа малдаа тарга гоч одоо бүрэн ахуулах чиглэлээр манай малчид анхаарч ажиллаж иргэшлийн үйлчлэлийн бэлтгэл хангахад л одоо бааз суурийг тавьж хэрэгтэй те. Ер нь аймгийн одоо нийт мал сүрэг бол өнгөрсөн оны эцсээр тоологдсон мал бол 4.2 сая толгой мал тоологдсон шүү дээ. Нийт 4.2 сая толгой малын чинь нэг 50 орчим мянган нь бол тэмээ, 160 орчим мянган адуу байна, 214,800 өхөр. За 1.2 сая толгой хонтой, 2.5 сая толгой ямаа тоологдсон юм байна. Тэ. Аймгийн одоо нийт мал сүргийн бид нар хэлсэн 41% нь бол хээлтгч мал байна. За нийтдээ нэг 30 орчим мянган хээлтүүлэгч мал байгаа аймгийн хэмжээнд. 30 орчим мянган хээлтүүлэгч малын 20 гаруй мянган нь бол бог малын хээлтүүлэгч байна. Тэгэхээр аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрт тусгасан үндсэн гол зорилт бол энэ торгон сүрэг хөтөлбөр бүрдүүлэх ажил байгаа юм. Торгон сүрэг хөтөлбөр бүрдүүлэхийн тулд энэ зорилтондоо бол аймагт за тэгээд цаашлаад суманд энэ малын одоо үржүүлж байгаа төрөл үйлдвэр чиглэлээр нь газар нутгийнх нь харьяаллаар нь бол торгон сүрэг бүрдүүлье гэдэг. Энэ онд одоо нийт аймгийн хэмжээгээр аймгийн төсвөн 50 сая төгрөгийн хөрөнгө суулгаад бог малын хээлтүүлэгч одоо хөдөлдөж авч мэрэгжлийн үйлчлэгийн нэгжид төлрүүлэх гэсэн юм ажил хийгдэхээр ажил одоо эхэлж байна. Энэ торгон сүрэг хөтөлбөр одоо ингээд батлагдахад бэлэн болсон ийм байдалтай явж байна. За энэ хүрээнд ингээд бүрдүүлэх юм бол 2018-аас 20 оны хооронд нийт бог малын хээлтүүлэгчийн нэг 20 орчим хувийн мэрэгжлийн одоо мэрэгжлийн байгууллага төрийн хяналтанд оруулах. За 2025 онд бол нэг 50 орчим хувь нь бол одоо энэ бог малын хээлтүүлэгчийг одоо мэрэгжлийн байгууллагын хяналт мэдэлд оруулах ийм чиглэлээр ажиллаж байгаа. Гэсэн ийм одоо үндсэн мал аж ахуйн чиглэлийн ажил бол ийм болж байна л да. Яг нь ер нь торгон сүрэг хөтөлбөр гэдэг чинь бол малын чанар сайжруулах гэсэн утга агуулга байгаа шүү дээ цаана. Ийм учраас өнгөрсөн жилүүдэд манай аймгийн шинүүд мал сүргийн чанарыг сайжруулах, шинээр үйлдвэр омгийн малыг хянан магадлуулах чиглэлээр бол бас амжилттай сайжирсан. Өөрөөр хэлэх юм бол одоо залаа жинс эдрэнгийн цагаан үйлдвэрийн ямааг албан ёсоор батлууллаа. Бөмбөгрийн ямааг албан ёсоор одоо омгоор батлууллаа. Амун цаашлаа одоо эн чин энэ дээрвээс одоо говийн сумдуудад ламын гэгэний улаан гэдэг нэрээр алдарсан юм тэмээг албан ёсоор одоо үржлийн хэсэг цаашлаад одоо үйлдвэрээр батлуулах ажил, судалгаа шинжилгээний ажил хийгдээд хянан магадлах анхан шатны ажил хийгдээд дууссан. Одоо энэ хавар энэ тэмээн дээр одоо ажил үргэлж хийгдэнэ. За мөн одоо цаашлаад одоо Баян булаг сумд үржүүлж байгаа Монгол хонь, за Баяд үйлдвэрийн хоноор сайжруулсан хоныг бол Баян булаг хонь гэдэг энэ чиглэлээр бас Баян булаг хоньны судалгаа шинжилгээний ажил гэх мэтлэн 3 булаг сумын бор сарлагч гэдэг юм уу энэ чиглэлийн ажил хийгдэж байгаа. Энэ чиглэлийн ажил хийгдэнэ гэдгийн цаад утга нь юу вэ нөх гэдэг зэрэг ерөөсөө мал сүргийн тоогоор биш чанараар өсгөж үржүүлэх. Өөрөөр хэлэх юм бол одоо чанар сайтай цөөн тооны малаас их олон тооны одоо чанар тийм сайн биш малаас авч байгаа бүтээгдэхүүнийг авах юм л нөхцөл бүрдүүлэх чиглэлээр ажиллаж байгаа юм. Цаашлаад бол одоо энэ бэлчээр нутгийн хөрөлцөө хангамж гэдэг нь бэлчээрийн даац одоо хомсдож байгаа юм нөхцөлд бол малыг тоогоор чанараар үржүүлэх шаардлагатай болж байна. Өөрөөр хэлэх юм бол аймагт одоо байгаа нийт мал сүргийн одоо хон толгой шилжүүлсэн коэффициентээр тооцож үзэх юм бол чинь 6 сая гаруй толгой төрчээд байна. Тэгэхээр одоо аймгийн нийт байгаа бэлчээр нутгийнхаа хэмжээ багтаа хэмжээнд бол мал сүргийн тоо бол илүү гарах юм боломжтой болчиход байна гэсэн үг. Цаашлаад энэ мал сүргийн чанарыг сайжруулах. За өөрөөр хэлэх юм бол одоо экспорт, импортод одоо мал мах гаргах. Энэ чиглэлийн ажилд нэлээд анхаарал хандуулж ажиллах шаардлагатай байна. Энэ чиглэлээр мөн одоо хүнсүт аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам,
За аймгийн засаг дарга орон нутгийн удирдлагаас бол одоо сонин санаачлагын юмуд гарч байгаа. Ер нь бас тийм гоц халдварт гэдэг юм уу сүүлийн үед гараад байгаа энэ малын гоц халдвар төвшнөөс 50 байгаа бүс нутагч манай аймаг байгаа шүү дээ. Ер нь одоо цөөхөн аймгийн нэг нь манай аймаг байгаа. Ийм учраас одоо бол боломжтой бол одоо энэ зунаас ингээд хэл залгаа хятад ард улс гэдэг юм уу өөр газар одоо махын бүслэх өвлж их малын тоог зөөлөх малын чанарыг сайжруулах одоо гол анхаарал хандуулах шаардлагатай болж байгаа юм да. За баярлалаа. За баярлалаа. Нээлттэй засгийн Баянгар 7 хоногийн тайм хөтөлбөрт Баянгар аймгийн хүнсэтэй аж ахуйн газрын мал аж ахуйн засгийн дарга Батаг урьж оролцууллаа. Нэвтрүүлэгт тавтай үзэгч тавтанд баярлалаа. Үзэгч та бүхэндээ Баянхонгор аймгаас бэлтгэн хүргэдэг нээлттэй засаг нэг Баянхонгор 7 хоногийн тайм хөтөлбөр энд хүрээд өндөрлөж байна. Бидэнтэй хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа.